Сайн байна уу? Должин сүрэн мөн үү? За, өдөр мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж гэнэ үү та? За, бидний нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байнамаа. Тэгэхээр юу нэмэн танда олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртайхаа Санжаагаас нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. За, тэгээд сайхан ахаас нэлгээс мэдчилгээг танда дамжуулж өгье. Юуны өмнө дүүдээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг дүүдээ хүндэтгэн хүргэж байна. Миний дүү энэ хорвоод ахынхаа дүү болж мэдлсэнд ах нь үнэхээр их баяртай байдаг. Бүтээн гэсэн хүслээр миний дүү бүхэл амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгох өндөр амжилт руу тэмүүлж аваарай. Сайхан нэмсэглэлээрээ ирээдүгээ гэрэлтүүлж сарвуул ухаанаараа зоригдоо тэмүүлж уужуу сэтгэлээр алдсныг энерж уурьлах хайраар оршлонго зөөлдөж аваарай дүүмэн. Ухаалаг хөөрхөн дүүдээ ах нь хязгааргүй хайртай шүү. Дүүгээ урлуулж гомдоож байсан болоочлаарэ. Ямар ч цаг үед ах нь дүүгийнхээ дэргэд байх болно. Ах нь ийм сайхан дүүтэйдээ үнэхээр их баяртай байдаг. Дүүгээрээ үргэлж бахархаж явдаг шүү дүүдээ. Баярын мэндийг хүргэе миний дэ хүчтэй байгаарэ гэдэ. Дуучин инх цуулын дуулсан гэрэлтэж амьдраараа гэдэ сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёул ахынхан танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Аз жаргалын үед хүн бүхэнд нээлттэй. Асар энхэн хорвоод мөрөө үлдээгч юмтай. Амьдрал химиг хорон зайд жигүүр дэвэн дүүлнэс сэрэд өмнө ухаалаг хөөрхөн дүүдээ хязгааргүй хайртай шүү. Дүүдээ Мартин эмний мэндийг хүргэж байна гэд хайртайхаа Санжаагаас нь хамгаас хайрцдууд олжин суурндэ мөн хөрх охинтой болсонд нь баяр хүргье гэд илгээс өмтчлэгийг бид дөнгөж цаг хүрглээ. Иргэд толбогдъё байна уу? За, яг өнөөхөө мөчөөд ахтай хандаж хэлэх үг таньд байгаа болов. Тэр маш их байдлаа хэвчээ шүү.
үүрэг арын дээр хэлэх байдлаа. Тэгээд ахыгаа дандаа хайрлаж явна гэж хэлэх. За тэгэлгүй яхав. Таны амьдралда энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Амьдрал над жаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөж бүтэмжтэй байхыг хүсэн эрэй. Өнөөдөр өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. Баярлалаа, баяртай. Баярлалаа.